Үзэгч та бүхэндээ нийслэлийн төв хангарт ордноос эхний зочин оролцуулахд бэлэн болсон байна. За бид эхний цагтаа нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Гойсайх нэг студид ороод байна. Энэ өдрийн минь дүргээ. Өдрийн минь дүргээ. Тэгэхээр юн төрөнд за энэ жил 2024 оны Монгол Улсын засгийн газраас бүсчилсэн хөгжлийг дэмжих жил болгон зарласан. Энэ хүрээнд бас хийгдэж байгаа ажлуудын талаар хоёлаа ярилцлага эхлэе. За Монгол Улсын засгийн газраас бүсчилсэн хөгжлөөр одоо хөгжүүлэх ийм бодлого барьж байгаа. Тэгээ энэ хүрээнд бас Улаанбаатар хотод бас Улаанбаатарын төгжрлийг боруулах, гэр хорооллыг уран суучлах энэ ажлын хүрээнд бас Улаанбаатар хотод 6 дэд төвийг одоо хөгжүүлэхээр зорж ажиллаж байгаа. Тэгээд энэ хүрээнд одоо хамгийн ихний дэд төв болох дэд үтсийн ажил бүрэн 100% хийгдэж дууссан. Сэлэд төвдөр орон суучлах юм бүтээн байгуулалтын ажлуудаа эхлээд байна. Тэр яг газар чөлөөлт 65% явагдаж байгаа гэсэн тийм. Тэгэхээр хүндэрж байгаа бэрхшээлүүд ер нь юу байна? Бас одоо эхэлчихсэн байгаа ажлууд талаар та мэдээлэл өгөөч. За Улаанбаатар хотын хувьд бол ийм томоохон хэмжээний газар чөлөөлтийг бол одоо урд өмнө ер нь хийж байгаагүй. Тэгээд энэ жилийн хувьд бид 3-4 сарын хугацаанд 1401 талбарыг одоо чөлөөлөд байна. Бид нийтдээ нэг 2206 нэгж талбар чөлөөлөх ёстой. Тухайлбал одоо 65% газар чөлөөлт явагдаж байна. Ингээд тухайн 158 га талбар дээр бид зураг төсөл төлөвлөлтийн ажлыг одоо бүрэн хийж дууссан. Ингээд газар чөлөөлт хийгдсэн талбарууд дээрээс хэсүүлээд одоо төсөл гүйцэтгэгч барилгын компаниудын сонгон шалгалтыг одоо тендер зарлаад явчихна. Тендерийн талаар мэдээллийг бас та дэлгэрүүлөөр гэж ер нь одоо 10-р жилийн хугацаанд ховийн хвшил төгсөө одоо бол нийслэл хариуцж байгаа гэд мэдээлэл гарсан байна. Энэ талаар бас дэлгэрэнгүй мэдээлэл. За гэр оролтын дахин төлөлт маань бас хэрэгжиж эхлээд нэг 10 гаруй жил хугацаа өнгөрч байна. Ингээд өнгөрсөн жилүүдэд бас ямар алдаа оноо байв гэд нийслэл энэ төр дүгнэлт хийж үзээд одоо бодлогын хувьд бас зарим өөрчлөлтүүдийг оруулсан. Яагаад тэгэхээр гэр оролтын дахин төлөлтийн үйл ажиллагаа маань нэг одоогийн байдлаар нэг 10 гаруй хувьтай өнгөрсөн жилийн хугацаанд нэг 11-2% гүйцэтгэлтэй явж байгаа. Тийм учраас бид энийг бас зас залруулах зайлшгүй ийм шаардлага гарч байгаа. Ингээд өмнө нь гэр оролтын дахин төлөлт яаж явагддаг гэсэн мэтээр ховийн хвшил эргэн хоёр өөрсдөө харилцсан тохиролцож газраа чөлөөлж тэгээд газар чөлөөлтөнд эзэмшиж байгаа төсөл хэрэгжүүлэгч байгуулалт маань өөрсдөө зураг төслөө батлуулаад ингээд төслөө хэрэгжүүлдэг байсан. Ингээд ямар асуудлууд гардаг вэ гэхэлэр тухайн төсөл хэрэгжүүлэгч байгуулалт маань бас төсөв санхүүгээс болоод төсөл нь удааширдаг, зогсдог. Мөн одоо газар чөлөөлтөн дээр маш их хугацаа алддаг. Иргэдийн газрыг бүрэн чөлөөлж чаддгүй. Ингээд үүнээс үүдэлтэй иргэд маань эцсийн үндэ иргэд тохирдог. Дээрэс нь дэд үтсийн асуудлыг одоо нийслэл хариуцдаг. Дэд үтс тавигдаагүйгээс зарим төсөл удаашигддаг, зогсох хүртэл одоо үйл ажиллагаа болдог. Ингээд л үүний дүнд дахиад л иргэд хохирдог. Ингээд зарим төсөл хэрэгжүүлэгч байгууллагууд маань төслөө бусдад дамжуулж худалдаалдаг. Тэгээ ихний одоо төлөвлөсөн төлөвлөлтөө өөрчилдөг. Сургууль цэцэрлэг зурсан байсан бол түн дээр орон сууц өрдөг, орц гарц одоо төлөвлөлтгүйгээд хоорондоо уялдаагүйгээс болоод төлөлтийн хувьд алдаатай юм одоо маш олон жижиг төслүүд хэрэгждэг байсан. Тийм учраас энэ алдааг одоо зас залруулахын тулд бид одоо ер нь энэ дэд үтсгүй газар дахин төлөлтийн одоо дахиж цааш зарлахаа болио. Хамгийн дөрөнд дэд үтс нь шийдэгдсэн. Тэр ялангуяа одоо гэр оролтын дунд хөрөлтэй энэ зээлийн хөрөнгөөр хүрэгдсэн энэ дэдүүд аймаар болж хөгжүүлэх ажлыг хийе гэдэг үрэнд энэ Улаанбаатар хотын дахин төлөлтийг цаашид зогсоож энэ дэдүүд дээр төшгөлсөн энэ орон сууцны төслийг явуулахар болж байгаа. Ингээд өнгөрсөн хугацаанд бас бид Улаанбаатар хотын төгжрлийг бууруулах гэр оролтыг орон суучлах энэ хуулийг бас одоо улсын хурлаар батлуулсан. Энэ хуульд бол одоо дэдүүд маань одоо нийгмийн зайлшгүй хэрэгцээ гэсэн одоо энэ заалтанд 17-ын зүйл заалтын нэгэнд нь орсон. Ингээд хуулийн хүрээнд газар чөлөөлт бас одоо тодорхой хуулийн зохицуулалттай болсон. Мөн одоо цаашд энэ хэрэгжих төслүүд дээр нийслэл хот ойлгомжтой нийслэлийн орон сууцны корпорац одоо төслийг хэрэгжүүлэгч байгуулгаар одоо энэ хуульчилж зааж өгсөн. Ингээд бид одоо хамгийн ихний байршил дээр буюу сэлбэтүүд дээр 158 гадэр бүрэн төлөвлөлтийг хийж байгаа. Ингээд энэ төлөвлөлт маань бас одоо Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа 20 минутын хот гэсэн энэ концепцийн хүрээнд иргэн дээлтэй
төрийн үйлчлэгийг одоо амьдарч байгаа бүс нутагтаа хурдан шуурхаа авах боломжтой. Дээрэс нь одоо нийгмийн салбарын одоо барилга байгууламж, сургууль, зэрэг зэрлэг, эмнэлэг гэдэг одоо хүнд хэрэгцээтэй бүхэл төрлийн үйлчлэгийг одоо 20 минутанд багтааж авах энэ боломжтойгоор төлөвлөлтийг хийж өгсөн байгаа. Мөн одоо тухайн бүс нутгийг одоо тухайлбал сэлбэд идэвхтэй хүрээнд энэ сэлб бол дагуу байршилтай байдгаар онцлогт бол одоо олон нийтийн соёл амралтын бүс болгож төлөвлөх. Мөн одоо дандаржаа хийдийг түшгэлсэн одоо эртний түүхтэй одоо юм түүхийн дурсгалт газрыг ашигласан аялал жуулчлалын бүс болгож одоо төлөвлөж байгаагаараа бас онцлогтой байна. Өмнө нь ярьсны дараагаар бол яг нийгмийн эдийн засагт гарах эрэг өрчлөлүүдийн талаар сөрүүлчлүүлээд ярьсан зүг баг тийм ээ. Тий. За одоо энэ гэр орооллын бүсд маань хүн ам сэрэг байдаг. Дээрээс нь зөвхөн одоо иргэдийн сууршиг бүс үүсэж идэг. Бас энэ гэр орооллыг дахин төлөвлөж бас одоо орон сууцчулснаар тухайн бүсүүд бүс нутагт одоо эдийн засгийн одоо шин боломжуудыг бий болох боломж үүсэж байгаа. Ягаад гэвэл ажлын байрууд шинээр бий болж байна. Нийгмийн барилга байгууламж баригдах гэхэлэр тэр хэмжээгээр ажлын байрууд бий болж байна. Мөн одоо офисын барилга байгууламж гэдэг тухайн 158 гадар бид 12 мянган айлын орон сууц төлөвлөж байгаа. Энэ маань бол одоо нэг 50-60 мянган иргэн сууршин гэсэн үг. Үүнийг дагаад тэнд одоо ажлын байруудыг бий болгох. Мөн одоо сургууль цэцэрлэг одоо төрийн үйлчлэгийг одоо тэнд иргэдэд хүргэх чиглэлээр мөн л ажлын байр бий болгож байгаа. Энэ утгаараа тухайн бүс орчинд одоо эдийн засгийн чинь одоо боломж бий болох одоо ийм нөхцөл үүсдэж байгаа. Тэгэхээр яг энэ төслийг ингээд танилцуулаад явж байгаа тул иргэдийн одоо хүлээж авах байдал нь ямар хөө байв? За яг үннийг хэлэхэд одоо гэр орооллын дахин төлөвт гэдэг энэ одоо төсөл хэрэгжиж эхлээд нэг 10 гаруй жил болчихсон. Тийм учраас тэгээ энэ төсөл маань бас тийм төдийлөн амжилттай хэрэгжиж чадаагүй урт хугацаанд ингээд явчихсан. Дэд үтсэн ажлууд өнгөрсөн хугацаанд хийгдсэн хэдэж дэд үтсээ бүрэн ашиглаж бүрэн хүчин чадлаар нь орон сууцчулж чадаагүй зэрэг энэ нөхцлүүдээс болоод иргэдийн ихтгэл ерөнхийдөө ингээд алтарчихсан байсан. Тийм учраас иргэд анх бол одоо бас энэ одоо ер нь үнэн нөхдлээ юу те. Тэгээд мөн одоо яаж чад сунгуулын жил энэ төсөл бас хэрэгжиж эхэлж таарсан. Тийм учраас иргэд бас одоо энэ хий хоосон амлалт байх вэ гэдэг ийм одоо болгоомжлол бас байсан. Гэсэн хэдич бид бас өнгөрсөн 3-аас 4 сарын хугацаанд энэ сунгуулийн хугацаа, сунгуул улсын хурлын сунгуул болж их энэ явцад бид газар чөлөөлтийн ажил хийгдэж байсан. Ингээд яг газар чөлөөлтийн ажил бүрэн хийгдээд 65 гаруй хувь нь одоо газраа чөлөөлж өгөөд иргэдэд дансанд нь мөнгө н ороод тухайн байршил дээр одоо буулгалт цэвэрлэгээний тендерүүд зарлагдаад компаниуд ажилдаа ороод ингээд мөн одоо дараагийн барилгын гүйцэтгэл шалгуулах тендер зарлагдаад ингээд явхлаар иргэд за энэ одоо яг бодиттой байна. Одоо энэ дээр яг цаашид яг ямар төсөл баригдах вэ? Ямар орон сууцнууд баригдах вэ? Бид нар буцаад энэ дасаж сурсан байршил дээр амжилт ямар орчин нөхцөлтэй болох вэ гэдэг дээр илүү одоо төлөвхөн анхаарч байна. Дээрэс нь иргэд энэ төслийг бодиттой явж байна. Ер нь одоо ингэж гэр орооллыг орон сууцчлахын зөвөө энэ агаар хөрсний бохирдол бол одоо бүр дээцэгтэй тулцсан байсаа. Энийг бол одоо өөрчлөхөн зөв гэдэг дээр бүгд санал нэгтэй байж байна. Одоо яг энэ 12 мянган айлын орон сууц маань бэлэн болсон тохиолдолд хүмүүс одоо энд орон сууц сонирхож байгаа хүмүүс бол одоо үнийн хувьд ямар байх бол бас ямар нэгэн таатай одоо хөдөлж авах зээлийн нөхцөл ч юм уу тиймэрхүү бас шинэлэг зүйлүүдийг та бүхэн нэвтрүүлж байгаа юм. За түрүүний миний хэлдэг одоо хууль нь шинээр батлагдсан. Бид энд баригдж байгаа 12 мянган айлын орон сууц худалдан борлуулахгүй дараагийн газар чөлөөлтөнд ашиглахдаг ингээд заасан байгаа. Тийм учраас эхний одоо энэ чөлөөлсөн 158 гадар баригдсан 12 мянган айлыг бид дараагийн гэр орооллууд руу одоо ингээд 32-ийн тойрог хайлаас одоо тэнжээ 1000 зурагт гээд энэ байршлууд руу газрыг орон сууцор солих энэ хөтөлбөрийг хэрэгжүүлнэ. Ингэснээр дараагийн гэр орооллууд орон сууцанд шууд шилжиж ороод дараагийн газар чөлөөлт одоо эрчимтэй өгдөх энэ нөхцөл бүрдэхээрээ бас онцлогтой байна. Дээрэс нь бас энэ хувьд одоо төсөл хэрэгжүүлэгч байгууллага маань бас одоо дэд төвийн хүрээнд төсөл хэрэгжүүлэгч байгууллага гайлийн татвараас одоо чөлөөлөгдөхөөр заагдсан. Ингээд дээрэс нь нийслэлийн
хэрэгжүүлэгч байгуулах, хэрэгжүүлж байгаа гэдэг учраас ашгийн бос одоо төсөл хэрэгжүүлнэ. Тийм учраас иргэдэд зориулсан аль болох хямд өртөгтэй ийм орон сууц одоо баригдах энэ боломж бүрдэнэ. Мөн одоо тухайн 12 мянган айл орон сууцны төсөл дээр бид эдлэгэний хувьд маш урт хугацааны хэрэгжил 400 гаруй тэрбум төгрөгийн ийм ажил байгаа. Ингээд төсөл тендер манус хоёр багцуулгаж зарлагдж байгаа. Ингээд тендерийн худалдаа авах тухайн хуулиар одоо шаардлага хангасан компаниуд оролцох боломжтой. Энд бас дотоодын болон гадаадын одоо хөрөнгө оруулагч, барилгын гүйцэтгэгч компаниуд оролцох юм бүрэн боломжтой. Баяншуу цайцад бол барилгын ажил хэлчихсэн явж байгаа тийм явцын талаар бас одоо хэрэг явж байгаа. За Улаанбаатарт төлөвлөгдөж байгаа энэ 6 дэд төв маань дараагийн бүрэн 100% ажил хийгдэж дуусан дэд төв бол одоо Баяншуу дэд төв байгаа. Энэ маань дэд бүтцийн ажлууд одоо бүрэн 100% хийгдэж дуусан. Ингээд газар чөлөөлт хийгдсэн эхний 5.5 га дээр бас орлогод нийцсэн ногоон орон сууц төсөл нийслэлээс хэрэгжүүлж байгаа. Энэ төсөл маань бол одоо эрчим хүчний хэмнэлттэй, саарал үүсний ашиглалттай, дулааны алдагдал багтай, байгалийн орчинд ээлтэй юм одоо технологи материалуудыг ашигласан төсөл гэдгээр онцлогдоо. Одоо ерөн сүүлийн жилүүдэд өндөр хөгжилтэй орнуудад одоо энэ байгалийн орчинд ээлтэй ногоон орон сууцны технологи бол одоо эрчимтэй хөгжиж байгаа. Тэгээд бид энэ одоо хөгжлөс бас дутхгүй тулд одоо Улаанбаатар хотод жишг загвар маягаар бас энэ ногоон орон сууцны төслийг одоо Шархад дэд төв, Баяншуу дэд төвдэр хэрэгжүүлж байгаа. Ингээд Баяншуу дэд төвдэр өнөөдрийн байдлаар 430 ийм одоо орон сууцны төслийн барилгачлалтын ажил эхэлчихсэн явж байгаа. Барилга хөсгөлтийн ажил одоо нэг 50% өргөжлөөд явж байна. Шархад дэд төвийн хүрээнд бол нэг 370 айлын орон сууцны төсөл мөн эхэлчихсэн. Барилгын ажил одоо нэг 50-с илүү хувьтай ингээд явж байна. Ингээд цаашид бид энэ ногоон орон сууцнууд тухайн дэд төвд дээр баригдад дуусгалаар бид нар тухайн орон сууцыг мөн одоо дараагийн газар чөлөөлтөнд зориулж иргэдтэй СВОП нөхцлөөр газрыг орон сууцаар солих энэ үйл ажиллагааг хийж дараагийн газар чөлөөлтөд явуулна. Тэгэхээр яг энэ газар чөлөөлтийн асуудал явагдаж байхад бол хөрсний бохирдлын хувьд бол нэлээд бас асуудал байна гэд өнгөрсөн жил яг бид төшин тарилцж байгаа энэ талаараас ярьж исэн. Тэгэхээр одоо энэ дээр ямар арга хэмжээнд авдаг юм бол. За одоо хөрсний бохирдлын хувь хэмжээ бол одоо бараг энэ манай гэр хорооллуудад 90 гаруй хувьтай 90-ээсдээ шуутай гэсэн ийм одоо судалгаанууд байдаг. Энэ маань одоо ингээд ямар нэг үер ус болдог. Ингээд л сэлб гол руугаа урсаад ингээд хотын төв рүүгээ хэлж орж ирдэг. Эндээс болоод халдварт өвчин гарах тий. Хуамын эрүүл мэндэд бас ностой аюул учрах энэ одоо нөхцөл бол одоо хэдийнэ бүрдсэн. Тийм учраас бид энэ гэр хорооллын асуудал маань зөвхөн гэр хороолд байгаа иргэдийн асуудал биш. Улаанбаатар хотчуудын бүх нийтийн одоо ийм асуудал болоод байгаа. Тэгээд хөрсний одоо ерөөсөө л энэ хөрсний бохирдлоос зайлсхийх агаарын бохирдлоос зайлсхийх ерөөсөө үндсэн гарах зам бол ерөөсөө дэд үүсчүүлэх. Тэгээд дэд үүсэн дээрээ тулгуурч орон сууцчлах энэ ажлыг эрчимтэй явуулах юм зайлшгүй шаардлага байгаа. Сэлэв дэд төвийн хувьд бас онцлогтой. Яг энэ Улаанбаатар хотын энэ одоо дээд талд буюу одоо Сибирийн хөвтний урсгал ингэж Улаанбаатар хот руу орж ирдэг энэ аман дээр байрладаг. Тэгээд энэ утаан туугдаж орж ирээд энэ дөрвөн уулга дунд тогтдог. Тийм учраас бид хамгийн түрүүнд бас энэ сэлэв дэд төв дээр илүү төлөвлөгөө анхаарч орон сууцчлах үйл ажиллагаа эхлүүлж байгаа. Тэгээд энэ агаарын бохирдол, хөрсний бохирдлоос одно энэ гэр хорооллт бол одоо гэмт хэргийн гаралт бас бусад одоо энэ орон сууцнд байгаа газруудаас бол илүү төлхөө байдаг. Тэгээд энэ мөн одоо буурах ёстой. Дээрээс нь одоо иргэдийн ая тухтай амьдрах орчин нөхцөл, эрүүл мэндийн үйлчлэгэнд зарцуулж байгаа одоо зардлын хэмжээ тэдний хэмжээгээр буурна. Дээрээс нь энэ салбарт ажиллахстай одоо цалингийн зардалч гэдэг юм ингээд эдийн засгийн хувьд бол одоо эдийн засаг болон нийгмийн хувьд одоо маш томоохон тийм эерэг өөрчлөлтүүдийг бол орон сууцчлалснаар одоо бас авчрах болно. За маш баярлалаа. Одоо яг газар чөлөөлөлт болон бусад асуудал дээр бас иргэдийн зүгээс манд буруу ойлголт ч юм уу хүндрэл учруулж байгаа нөхцөл байдлууд байна уу? Иргэдтэй хандаж та бас хэлэх зүйл байна уу танд? За иргэд маань одоо газар чөлөөлтөнд бол
оролцож байгаа. Тэгээд бид төслөө бас эрчимтэй хурдтай явуулахын тулд анхнаас энэ газар чөлөөлтийн иргэдийн хамгийн түрүүнд асуудаг асуулт газрын үнэлгээг яаж хийх вэ? Бид нар бас иргэдийн амжиргааны төвшинг бууруулахгүй байх одоо энэ нөхцөлийг бас одоо барьж тэр үнэлгээний зарчим дээр тохирсон. Ягаад гэвэл олон улсуудад баримтлагдаг одоо энэ хамгааллын бодлого гэдэг нь иргэдийн одоо байгаа амжиргааны төвшинг бууруулахгүй байх одоо энэ чиглэлд илүү төлхөө анхаарч одоо үнэлгээг эхнээсээ хийж байгаа. Тийм төрч утгаараа бас өнгөрсөн одоо хугацаанд хийгдсэн газар чөлөөлтөн дээр иргэдээс энэ үнэлгээтэй холбоотой асуудал дээр гомдол санал бол одоо хайрцангуй гайгүй. Дээрэс нь маш богино хугацаанд 1400 айлын газар чөлөөлнө гэдэг бол одоо маш одоо том хэмжээний ажил. Тийм учраас иргэд бол үнэлгээний хувьд бол бас хайрцангуй гайгүй байгаа. Яг тэгэхээр бид иргэдийн одоо газрын үнэлгээтэй бүсчилсэн байдлаар үнэлгээг тогтоод өгч байгаа. Одоо яг төв зам дагуу байршилд нэг үнэлгээтэй, хоёрдугаар хэмжээний байршилд арай өөр үнэлгээтэй. Тэгээд уулын ингэр дээшээ байгаа бүсэд үнэлгээ нь арай ундаа байх жишээтэй. Дээрэс нь одоо үл хөдлөхөрөнгийн хувьд бол одоо илэгдэл хорогдол тооцохгүйгээр одоогийн яг зах зээл дээр шинээр баригдсан барилгатай дүүцүүлж одоо үнэлж байгаа. Ийм учраас бас иргэд үнэлгээнд дээр харьцсан байгааг гагцгүй одоо газар чөлөөлтөн дээр учирж байгаа асуудлууд гэх юм бол иргэдийн бичиг баримтын зөрчилтэй асуудлууд нэлээдгүй байна. 40 жил 50 жил амьдарчад газрын гэрчлэгээг байл аваагүй байлууд нэлээдгүй байна. Үл хөдлөлийн гэрчлэгээг аваагүй байлууд байна. Мөн одоо газрын хэмжээгээ зөрчсөн хоорондоо хажуу хөрш айлуудтай газрын маргаантайч байдаг юм уу? Тэгээд гэр бүлийн хувьд бас одоо маргаантайч гэдэг юм уу? Иймэрхүү одоо бичиг баримтын зөрчлөөс үүдэлтэй байгаа иргэдээс болоод газар чөлөөлт одоо жоохон удааширч байгаа ийм нөхцлүүд байна. Нийслэлийн хувьд бол одоо газрын үнэлгээг одоо тендерээр одоо хөндлөнгийн хараат ус одоо үнэлгээний байгууллагуудыг оруулж үнэлгээ хийлгэж байгаа. Ингээд нийслэлийн газар зохион байгуулалтын албанаас одоо газар чөлөөлтийн үйл ажиллагаанд нийслэлийн орон сууцны корпорацийн ажилчид ингээд хамтраад газар чөлөөлтөн дээр ажиллаж байгаа. Тэр яг газраа чөлөөлж байгаа иргэдэд манаас гурван төрлийн одоо сонголт байгаа гэсэн тийм ээ. Энэ талаар та бас товч мэдээлэл. За газар чөлөөлж байгаа иргэдэд маань бид бас гурван төрлийн одоо ийм хувилбарыг санал болгож байгаа. Нэгдүгээр та газраа бэлэн мөнгөөр өгч болно. Хоёрдугаар та одоо орон сууцаар сольж болно. Гуравт одоо орон сууц тухайн байршилтаар баригдах төслийн орон сууц баригдах хүртэлх хугацаанд бас түрээсийн төлбөрийг одоо өнөөгийн зах зээлийн аншаргуудад байшин ашиглалтанд орох хүртэлх хугацаанд аваад тэгээд төсөл хэрэгжилт дуусгаад төслийн байшинд орох энэ боломж гэсэн юм гурван хувилбарыг санал болгож байгаа. За маш их баярлалаа. Та бүхний бүтээн байгуулалтын ажилд амжилт хүсье. Бидний оролцож байгаа баярлалаа. За баярлалаа. Та бүхэнд ажил амжилт хүсье. Баярлалаа. Үзэгч та бүхэндээ бид нийслэлийн төв хангард ордноос өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлагийн төлөөлөгч Говь Сайхныг урьж оролцуулан за нийслэлийн дахин төлөвлөлтийн талаар мэдээлэл хүргэлээ.